дээр Улсын хурлын бүрэн эрх алдашгүй хэрэгжих парламент ёсны үндсэн зарчмыг хамгаалахын тулд гэж бичсэн байгаа. Тэгэхээр одоо бид нар нүдэнд харагдахгүй боловч яг энэ төрийн одоо яг энэ эндэр дээр улс төрийн нам гэдэг үл үзэгдэгч ширээ сандал зассан байгаа. Энэ дээр зассан ерөнхий сайд гэхээс илүү одоо улс төрийн намууд бол энэ ард үндсэн хуульд заасан улсын хурлын гишүүд ард түмнийг төлөөлөх энэ эрхийг одоо хязгаарлаж байгаа энэ хандлагууд бол өнгөрсөн одоо 90-ад оноос өмнө байсан хандлага бол яг энэ чигээр ингээд үргэлжлээд яваад байгаа. Тухайлбал одоо яг үнэндээ үндсэн хуулин дээр намын бүлэг гэж ганцхан л үг байдаг. Тэр нь улсын хурлын дэд даргыг томилохтой холбоотой л асуудал байдаг. Гэтэл намын бүлгүүд дээр улсын хурлын гишүүдийг ямар санал өгөх өгөхгүй, ямар кноп дарах дарахгүйг шийддэг. Тэгээд одоо жишээл Ардчилсан намын хувьд бол 2 3 одтой гэж сонголтууд тэрийг дагах одоо заавалчгүй шаардлагууд тавьдаг. Ардын нам дээр ч гэсэн бас яг энэ санаачлага өнгөрсөн онд одоо яваад тэгээд бүтэлгүйтсэн. Тэгээ энэ нь өөрөө энэ улсын хурлын гишүүдийг ард түмнийг төлөөлөх идэвхтэй ийм санаачилгатай байх энэ урам зоригийг нь хаадаг. Тэгэхээр энэ чиглэлээр энэ үл харагдахгүй байгаа энэ ширээ сандлын талаар одоо хууль санаачлагч гишүүний хувьд бас ямар шиг бодолтойг сонсомоор байна. Хоёрдугаарт үндсэн хуулийн өөрчлөлтөөр энэ зас бүгдээрээ давхар дэлтэй болсон. Анх эхэлж 92 онд үндсэн хууль батлагдахад бол энэ улсын их хурлын гишүүн яг улсын их хурлын гишүүнийхээ үүргийг гүйцэтгэхийн тулд одоо өөр ажил хавсарч хийх нь хориглосон байсныг нь үндсэн хуулийн өөрчлөлтөөр 4-1 болгоод сүүлдээ бүгдээрээ хийдэг болсон. Өөрөөр хэлбэл танхимын зарчмаар гээ засгийн газрын гишүүд одоо яг энэ улсын их хурлын гишүүн буюу ард түмний төлөөлөх энэ бүрэн эрхээ хэрэгжүүлж чадахгүй, энэ саналаа илэрхийлж чадахгүй иймэрхүү нөхцөл байдалд байгаа. Тэгэхээр энэтэй холбоотой жишээлбэл одоо болдог бол энэ улсын их хурлын тухай хуулиар гишүүн хэлэлцэж байгаа асуудлаар санал үг хэлсэн үг саналд нь бол бүрэн эрхийнхээ хугацаанд болон хуулийн дараа нь ч гэсэн хариуцлага хүлээхгүй гээд. Тэгэхээр засгийн газрын гишүүд хариуцлага хүлээж. Тэгэхээр энэ субъектүүдийг тусад нь одоо жишээлбэл суулгаж одоо ялгаж бас харагдуулмаар хэрвээ сандал ширээний асуудал яригдахаар бол гэж харагдаж байгаа. Тэгээ энэ талаар бас гишүүний хууль санаачлагчийн байр суурийг сонсъё. Дараагийн асуудал нь болохоор хуулийн төсөл дээр энэ улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдааны танхимын асуудлаас гадна байнгын хороо, дэд хороо, нам эвслийн бүлгийн хуралдааныг жишээлбэл ингээд яг энэ жишгээр баруун зүүн талаар нь гэхээр одоо жишээлбэл бүлэг фракцаараа хамгийн олон гишүүнтэй бүлэг фракцийн зүүн талаас эхэлэх юм уу гэдэг ч юм уу, одоо ийм одоо асуудлууд 15-ын 10 дээр орж ирсэн байгаа. Энэ надад зүгээр илүү заалт юм шиг санагдсан. Хэрвээ яг ингээд энэ бас зохицуултуудыг хуулиар зохицуулахаас гадна энэ түүх аваж үзвэл одоо жишээлбэл Монголын одоо Юанши гэдэг одоо энэ юун дээр бол Хятадд бол зүүнийг дээдэлдэг ёстой. Өөрөөр хэлбэл одоо олонх нь ингээд одоо зүүн талаасаа эхэлж ингээд байрлалаа эзэлж байгаа бол Монгол ёсонд бол баруун талаасаа эзэлдэг гээд Юан гүрний үед бол яг энэ ордны дэг жаягийг өөрчилж ирсэн байна. Тэр гэх мэтлэнгээр гээд энэ одоо сандал суудал яривал бас өөрчлөх одоо уламжлал соёлтой нийцүүлээд өөрчлөх бас хэрэгцээнүүд гарч магадгүй харагдаж байгаа. Тэгээд энэ сая хэлсэн саналуудтай хууль санаачлагчийн бас байр суурийг сонсъё. Баярлалаа. За хууль санаачлагч Ишигдэнмэрэлийн Тэмүүжин хариулна. За, Энхтүвшин гишүүний саналуудтай бол нэг байна. Бид бол энэ чуулганы танхимын суудлын хуваарь болон олонх болсон нам зүүн талдаа суугаад цөөнх болсон хэсэг нь баруун талдаа суудаг энэ харилцааг ерөөсөө хуулиар зохицуулаагүй. Зүгээр л уламжлалаараа явцсан. Бодит байдал дээр энэ хууль тогтоогчид, улсын хурлын гишүүд энийг өөр шийдээгүй. Ёслолын албаныхны санал болгосноор нэг албан тушаалтан ер нь бол шийдвэрлэдэг. Тийм уламжлалаар явцсан юм билээ. Ийм байдлаар бид өөрсдөө эрх мэдлээ бусдад шилжүүлж өгсөнтэй холбоотойгоор улсын хурлын чуулганы зохион байгуулалт өөрөө энэ ардчилсан парламентат ёс, парламентын ардчилал гэдэг энэ хоёр суурь зарчим руугаа ерөөсөө дөхөж очоогүй. Эндээс болоод бид ер нь бол жоохон хязгаарлалттай хууль тогтоох үйл ажиллагаа, хязгаарлалттай ард түмнийг төлөөлөх үйл ажиллагаа, хязгаарлалттай засгийн газар хянах үйл ажиллагаагаа өөрсдөө явуулж байгаа юм билээ. Тэгээ би ерөнхий сайд Учирлын улсын хурлын дарга байхдаа хэлээд байсан чөлөөлөе гэдэг энэ үгдээ бол их санал нэг байгаа. Би таны бас үгтэй санал нэг байна. Парламент буюу улсын хурал засгийн газрын дарамт, засгийн газрын хэт нөлөөллөөс одоо чөлөөлөгдөх цаг нь болцсон. Таны яг сая хэлсэн шиг бусад улс оронд парламентад ажлаа хариуцан тайлгнадаг засгийн газрыг ямар байр суурьтай байх вэ гэдгийг улсын хурал нь өөрсдөө шийддэг юм билээ. Чуулганыхаа энэ зааланд. Тэгээд ерөнхий сайд болон засгийн газрын гишүүдийг эд бол одоо ард түмнийг төлөөлөх гэдэг тэр чиг үүргээ хэрэгжүүлэхгүй. Эд бол одоо гүйцэтгэх эрх мэдлийн буюу кабинетээр ажиллах зарчимдаа үнэнч байх гэдэг тэр зарчим руугаа явна. Тийм учраас ард түмнийг төлөөлж байгаа бусад улсын хурлын буюу парламентын гишүүдтэй адилхан одоо хэлсэн ярьсан бодлого дэвшүүлснийхээ төлөө хариуцлага хүлээхгүй гэдэг зарчимд одоо хамаарагдах биш, эсэргээрээ парламентад ажлаа хариуцсан тайлгнадаг учраас энэ парламентад худал хэлэхгүй гэдэг хариуцлагатай үг хэлнэ гэдэг, мэдээлэлээ үнэн зөв өгнө гэдэг тэр хариуцлагыг тооц одоо хариуцлагын хүрээнд байгаа шүү гэж тусад нь ерөнхий сайдын суудал энэ, засгийн газрын гишүүдийн суудал энэ суудал дээрээс та улсын хурлын гишүүнийхээ хувьд биш, засгийн газрын гишүүнийхээ хувьд үг хэлж байгаа учраас хариуцлагатай шүү гэдгийг бүр тодорхой зааж өгдөг юм билээ. Тэгэхээр бид одоо энэ агуулгыг засгийн газар буюу ерөнхий сайд хэлэхээс өөр аргагүй. Одоо ерөнхий сайдын суудлыг энэ эндрийн дээр буюу спикерийн хажууд тавьчихаар тэр хүн 126 гишүүний дээр гарч ирээд би тусдаа хүн гээд дээрээс харсан хөнгөн аястайгаар ажлаа хариуцсан тайлгнаж байгаа биш. Би намын даргын хувьд би одоо энэ одоо гишүүдийн ихэнхийнх нь хэн байхыг шийдэх тэр хүний хувьд гээд загнасан зандагдсан өнгө аястай болоод хувирчдаг юм билээ. Зүгээр санал суудлын дээр доороо байдлаас олбод ийм ааш гаргаад эхэлдэг. Тийм учраас За нэмж 1 минут хариулъя. Тийм учраас нөгөө парламентын ардчилал гэдэг энэ зарчмыг хангахын тулд мэтгэлцэх зарчим дээр суурилахын тулд сөрөг хүчинтэйгээ цөөнхтэйгээ ижил түвшинд мэтгэлцээнийг явуулна. Мэдээж олонх шийдвэрээ гаргана. А цөөнх хяналттай байна. Гэхдээ мэтгэлцээн тэнцвэртэй байх гэдэг зарчмынхаа үндсэн дээр энэ мэтгэлцэж байгаа хоёр эндрийн харалдаа ерөнхий сайд нь суугаад сөрөгчний лидер нь суугаад одоо мэтгэлцэнэ. А засгийн газрын гишүүд нь мөн ерөнхий сайдынхаа доор суугаад улсын хурлын гишүүдийн нүдэн дээр энэ хүмүүс улсын хурлыг хуурахгүй байх ёстой шүү гэдэг хариуцлагатай шүү гэдэг харагдахуйц тодорхой болох гэдэг нь бол зөв юм байна л. За Энхтүвшин гишүүн нэмж тодруулъя. Тэгээд хэрвээ энэ хуулийн төсөл дэмжигдвэл бас Монгол ёс руу нийцүүлж одоо зүүнийг дээдлэх хятад ёс биш, барууныг дээдлэх Монгол ёсыг одоо дээдэлж одоо олонх нь шил баруунаас одоо эхэлдэг байх гэх мэтчилэнгийн өөрчлөлтүүд оруулах одоо хэрэгтэй санагдаж байсан. Түрүүн бас хэлсэн энэ засгийн газрын гишүүд жишээлбэл тусдаа нэг ийм боксонд суугаад ч юм 20 хэдэн гишүүн тэгж ялгарч бас харагдахгүй бол энэ нөгөө давхар өөр гишүүнийхээ хувьд хариуцлага хүлээхгүй чиг үүрэгтэй, засгийн газрынхаа гишүүний хувьд бол одоо хариуцлага хүлээх ийм чиг үүрэгтэй хоёр одоо давхар дэлтэй энэ субъект гишүүдийг тусад нь ялгаж бас суулгах нь зөв байх аа гэж бодож байна. Баярлалаа. За үгэлээ. За Батбаярын Жаргалан гишүүн асуулт асууна. Энэ Монгол улсын.